Бид хоёр бөөн challenge хийх болно. Энэ дээр бөөн challenge хийх. Энэ дээр болж байна. Бөөн challenge. Шун манайхан Бөөн. За, манайхан бөөн challenge эхэлж байна. За, манайхан эхэлж байна дээ. Бөөн бөөн бөөн. За за. За. Бүүм бүүм бүүм. За. За, одоо би дээ. Манайгаас. Гүн чинийгээс шүү. Энэ. Энэ. Safe. Challenge. Good. Тоглоё. Одоо би эднээс. Safe. За. Эм Safe. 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 Хөө, энэ нохой өлсөөд шүү дээ. Дайраад намайг идчихээд. Safe, safe. За, одоо чи. Safe. За, чи энэ дээр зөвхөн 50 шүү дээ. Энэ зөв үү? Бүүм. Мм. Одоо чи. Э? Одоо чи. Залгасан шүү. Бөөм. Би өөрөө бичсэн шүү дээ. Бөөм. Өөрөө хүмүүс биш. Одоо чи. Мм. Safe. Yes. Safe. Одоо би За. Safe. Мм. За. Одоо чи Оюуны Safe. Мм. Чи тэгээд загтаа бичсэн, захиа бичсэн юм. Мм. Төрүүлэх нь амуу үзүүлэх. Бүүм. Мэд бичсэн шүү дээ. Бичсэн юм уу? Бөөм. Safe. Бүүм. Бичсэн. Баахан амьтан хөл болохоор. Үгүй, багш өөрөө нөө хүмүүс нөө яахгүй гэсэн. Уншуулахгүй гэсэн. Хашраараа уулаад баруугаараа тэр чигээр нулимс баяр. За. Одоо би тэ. Я газар тэгэлээ ас мас 10 20 30 40 70 Safe. Э! Төрөөлөн гот хоёлоо шүлэгнээ нарай. дуусаж гэрээрээ ороод гарсан л гомдсон. Газар тэнгэрэлсэн ус мус цас. Хүнээс явчихсан уу? Болсон болсон эд. Э? Бүм. Бөм. Манай би ялсан. Миний turn. Одоо шийдэл нь юу вэ гэхээр кетчупыг чипсэндээ түрхэж. А чипсэндээ халуун ногоо түрхээр бүм бүм гэх юм ааш. Үгүй, бөм бөм. Шийдэл нь болохоор энэ дээр халуун ногоо тавьж идэнэ. Энэ хэд байдгийг болоод Би идэхгүй. Шийтгэл шийтгэлийн хожигдсон. Нэ. Би улаан юм чи угаасаа халуун ногоотой юм нэ идэв ш. Нэ нэ, хурдан хурдан. Хөөе. Идэхгүй гэнэ манай. Халуун ногоо. Идэхгүй гэнэ. За, би идлээ. Аа. Баярлалаа, бөм challenge дээр. Гурвалжнаар бөм гээ. Хамт байсанд баярлалаа. Bye bye. Одоо гурвалжнаар бөм гээ.